Сайн байцгаана уу? 12 дугаар хичээлдээ морил. Барианд орж байгаа та нараар маш их бахархаж байна. Үүнийхээ төлөө та нар Бурханаас онцгой нэмэгдэл ерөөл хүлээн авах болно. Энэ хичээлийг ганц үдэж болохгүй шүү. Ахин дахин үзээрэй. Тэр цагт үржүүлэх хэмжээний итгэлийг байгуулна шүү. Дахин сануулмаар байгаа бас нэг зүйл нь Бурханаас өгөгдсөн хүчин чадлаа үржүүл гэдэг ном маань байна. Ном унших нь маш чухал шүү. Ном чинь л энэ хичээлээр сурсан зүйлийг чинь бүрэн болгож, итгэлийг чинь үржлийн бүр өндөр түвшинд рүү ахиулна. Тэгэхээр нэг түүх ярьж өгье. Өнгөрсөн талархлын баяраар миний 6 дахь 60 давсны анхны талархлын баяр л да. Тэгэд гэр бүлийнхэнтэйгээ баярын зоог барьлаа. Талархлын баярын зоог маш чухал учраас зарим нэг багийнхаа гишүүдийг ч урьсан юм. Тэгэд би 60 гарчлаа. Одоо аав хүний зүгээс зөвлөгөө өгөх цаг нь болж гэж бодлоо. Тэгэд ариун сүнс надад үг өгөв. Тэгэд би сая 60 хүрлээ гэтэл манайхан бүгдээрээ мушигнаж байна. Тэгэд би одоо аав хүнийхээ зүгээс зөвлөгөө өгөх цаг нь болсон гэж бодож байна гэлээ. Өнгөрсөн 40 жил Есүстэй алхахдаа аав ээжийнх нь хийсэн хамгийн чухал зүйл гэвэл бид хоёр Бурхны үгэд маш тасралтгүйгээр дуулууртай явсан. Бид хоёр зүгээр л болчихмоор үе амьдрал зөндөө байсан. Эсвэл зовоороо хөнгөвчлөхийн тулд зарим нэг зүйлийг хөсөрдүүлвэл арай хөнгөрөх юм шиг үеч байсан. Сорилоос мултарч амарч болох байсан ч бид Бурхны үгийг дагахыг л сонгосон. Залуусаа Йов 6-гийн 10 дээр Йов аимшигтай хүн сорил дунд ороод байхдаа тэгвэл энэ нь надад тайтгарал болж хөнөөлт өвчнөдөө би баярлгсан. Учир нь би ариун нэгний үгсээс урваагүй юм гэж хэлсэн. Амьдралд хэцүү үе зөндөө ирнэ. Гэхдээ Бурхны үгийг дагахыг сонгвол уртын ашиг нь гайхамшигтай байна гэж хэлсэн. Тэгэд би ширээгээ тойруулаад Бурхан бидний дотор биднэр дамжуулж юу үйлдэснийг үзээд бүтээгчийнхээ сайн сайхныг бишрээд бараагүй. Тэгэд тиймээс цаг үргэлж дуулууртай байгаарай гэж хэлсэн юм. Тэр талархлын баяраар би гэр бүл ажлынхандаа туж дуулууртай байхыг л заахыг хүссэн. Туж дуулууртай байх гэж юу вэ? Үнэн зөвийг хайрлаж, хууль бусыг үзэн ядах. Энэ нь биднийг хувь тавилангийн биелэл маш чухал. Яагаад гэвэл ийм тууштай байр суурь нь бидний бэлгийг өсгөж өгдөг. Харин тэр өсгөгч нь тосолгоо юм. 1990-ад онд ариун сүнс надтай ер бусаар уулзсан юм. Тэр үед би цөхөрч гүйцээд байсан. Өглөө бүр 2 цаг залбирна, Библийг уншина. Гэхдээ номлох гэхээр үг маань ямар ч жингүй байна. Тэгэд нэг өдөр бухимдаад Бурхан минь яагаад би өдөр бүр 2 цаг залбирна, Библийг уншин нүглээс цухтаж байна. Тэгэд яагаад ийм хүчгүй байна вэ? Амьдралд минь байгаа Бурхны бэлэг яагаад авчрах ёстой өөрчлөлтөө авчрахгүй байна вэ? Гэтэл ариун сүнс яагаад гэвэл чи нүглийг хүлцдэг гэж хэлсэн юм. Би ч юу л гэлээ. Ариун сүнс чи өөрийнхөө амьдрал дах төдийгүй хүмүүсийн амьдрал дах нүглийг зүгээр л хүлцдэг гэж хэлээд намайг Бурхан аав нь Есүсийг ёсолдог хэсэг рүү дагуулв. Еврей 1 бол ер бусын бүлэг. Яагад гэвэл Есүс өхлөөс амьлуулагдаад Бурхан аав нь түүнийг ертөнцийн хаанаар залсан ёслолын өдөр юу болсон талаар өгүүлдэг. Бурхан аавын Есүст хэлсэн мэдэгдэл маш хүчтэй мэдэгдэл шүү. Та зөвхт байдлыг хайрлсан гэж хэлсэн. Баязаараа Христэд итгэдэг хүн бүр л зөвхтийг хайрладаг үстэй. Гэхдээ болоогүй. Ёс бусыг үзэн яджээ гэж байна. Ёс бусд дургуйтсан гэж хэлээгүй. Ёс бусыг үзэн яджээ. Тиймээс Бурхан, таны Бурхан нөхөдийн тань дээгүр таныг баяр баясгалын тосоор тослов. Тэгэд ариун сүнс надад чи нүглийг надтай адил үзэн яд. Тэгвэл тослогооч нь өснө гэсэн юм. Энэ үг миний амьдралыг өөрчилсөн. Тэгэхээр нэг зүйлийг тодорхой хэлье. Бурхан нүглийг үзэн яддаг. Гэхдээ
нүгэлтэнд хайртай. Тиймээс би нүгэлтнүүдийг үзен яддаг гэдэг хүн хүчтэй тослогоотой байхгүй. Та нүглийг үзен яддаг. Яагаад тэрвэ? Яагаад гэвэл энэ нь хүмүүсийг устгадаг. Бурхны хайртай, санаа тавьдаг юмсыг устгадаг. Тиймээс л Бурхан нүглийг үзен ядаж устгадаг. Нүгэл Бурхны хайртай хүмүүсийг устгаж үгүй хийдэг. Тэгэхээр энэ зөвхт байдлын талаар ярив. Энэ нь дэд эрх мэдлийн шаардлагад нээцэг гэсэн утгатай. Есүс зөвхт байдалд хайртай байсан. Хуйлгүй байдлыг грекээр аномия гэдэг бөгөөд Бурхны эрх мэдэлд дуулуургүй байх гэсэн утгатай. Есүст Бурхны эрх мэдэл дуулуургүй байхыг үзен ядсан. Хичнээн хэцүү байлаач туж дуулууртай байсных нь ачаар л Есүсийн амьдрал дээр тосолгоо оршиж бүх нөхдөөсөө хүчрхэг байв. Тосолгоог харах юм бол тосолгоо нь Бурхны өгсөн чадварыг цэнэглэж байдаг. Тосолгоог бэлэг авьяасын өсгөгч гэж үз. Ойлгомжтой юу? Хэрэв та шатхуунда акциан нэмэгч хийчихвэл моторч нь улмал сайн ажилдагтаа л адилхан. Мотор асаахад илүү сайн ажиллана, тослогооч яг л ингэдэг. Жишээ хэлэлдээ хүмүүс номлодог. Өдөртлөгийн яриа өрнүүлдэг. Тэд намайг мэдээлэлээр тэжээж асаадаг. Тэд миний удирдах чадварт тусал нэмэр болдог. Гэтэл зарим хүн тийм ч сүрхий мэдээлэлтэй биш гэмээр номлолоороо хүчтэй нөлөөлж өөрчилдөг. Ялгаа нь юунд байна? Тосолгоонд. Зарим хүн Селен Дион, Андре Бочелли шиг л ерөв усын хоолойтой. Гэхдээ нэг их хөдөлгөхгүй. Гэтэл зарим нь маш хүчтэй нөлөөлж намайг Бурхны оршихуйд аваачдаг. Ялгаа нь юунд байна? Тосолгоонд. Аль нь бэлэгтэй. Гэхдээ нөгөө дотроо өсгөгчтэй. Бид үүний араас явах ёстой. Дуулал 92-ын 10 дугаар эшлэлдэр Давид харин та эврийг минь зэрлэг үхрийнх мэт өргөмжилсөн. Та над дээр шинэхэн тос цутгасан гэдэг. Өөрөөр хэлбэл та намайг хүчтэй болгож шин тосоор тосолсон. Бүх маш их зүйлийг хэлжээ. Нэгдүгээрт тосолгоо бидэнд хүч өгдөг. Тийм үү? Баяр хөөр авчирдаг. Есүст хэлсэн Бурхны үгийг үзвэл нөхдийн тань дээгүүр таныг баяр баясгалын тосоор тослов гэдэг. Бидний хүч юу вэ? Эзний баяр хөөр бидний хүч. Тэгэхээр жинхэнэ тосолгоо нь бидний амьдралд хүч өгдөг. Жинхэнэ баяр хөөргийг авчирдаг байх 8. Түүнчлэн Давид та намайг шин тосоор тосолсон гэсэн. Тослогоонд ганц удаа аваад насан турш хэвээрээ байдаг зүйл биш ээ. Бидний тууштай дуулууртай байдал нь зөвхт байдлыг хайрлах, хуйлгүй байдлыг үзен ядах нь амьдралд маань шинэхэн тослогоог авчирсаар байдаг. Үйлчлэгч нар нэг хэсэг Бурхны хүчрхийг багж яваад дараа нь ямар ч хүчгүй болчихсон байхыг би харсан. Яагаад тэрвэ? Тослогоо нь хатжээ. Хуучирчээ. Ингэж хэлж болдог бол Самсныг харах юм бол Бурхны маш хүчтэй тослогоотой хүн байсан. Илжигний эрүүний ясаар 1000 цэргийн дайтал дайтдаг хүчтэн байсан шүү дээ. Гэтэл Бурхан дуулуургүй байсан. Эхэндээ зүгээр өнгөрсөн. Улам алдуурсаар байсан ч хүч нь байж л байсан. Гэхдээ энэ байдал хэрээс хэтэрч сүүлдээ хүч нь авагдсан. Шүүгч 16:19 20-ыг үзнэ. Мөнх эмэгтэй Самсон дээрээс чинь филистчүүд гэж бархирав. Самсон нойрноос сэрж би өмнөх шигээ гарч яван биеэсээ тэднийг таягдан сэгсэр хэмэв. Харин эзэн түүнийг орхисныг тэр мэдсэнгүй. Тосолгоо нь авагдсан байжээ. Харуусмар. Тэрвэр би урдийнх шигээ номлосноо л гэж бодсон. Урдийнх шигээ ашиг орлого олноо л гэж бодсон. Урдийнх шигээ зурнаа, урдийнх шигээ дуулнаа гэж бодсон.
Гэхдээ байнгын дуулуургүй байдал нь тосолгоог нь авагдах цэгдээ тулсныг тэд мэдээгүй ажээ. Мессенжер X-ийг танилцуулж байна. Цоо шинэхэн материал, видео сувгийн сан. Джон Бивер, Лиза Биверийн дагалдагч бэлтгэлийн бүрэн дижитал номын сан. Видео сургаал, аудио ном, захин ном, богино хэмжээний кино, Библи. Та энэ сан 111 хэл дээр бүх төрлийн хэрэгсэлээр үн төлбөргүй хэрэглэх боломжтой. Газрын хүн бүрийг дагалдагч болгох материал Messenger X.com руу орох юм уу? IP-г нь татаж авч хэрэглэнэ үү? Цуглаанда мундаг удирдагч нар байдаг. Бусад удирдагч нарыг сэрээдэг, олныг сэрээдэг удирдагч нар боловч өөрсдөө дэндүү олон удаа дуулуургүй авирлаж үгэн гэнтэл хүчээ алддаг. Тэд тосолгоо нь авагдсныг ч мэдэхгүй. Ийм зүйл танд хизээч бүү тохиог. Иймээс л туж дуулууртай байх нь тийм чухал юм. Давидыг харах юм бол Бачебатай завхаарч үүнийг нуух гэж нөхрийг нь хөнөөж аимшигт нүгэл үйлдэд баригдахдаа Бурхан руу хашгирсан. Юу гэж? Бурхан миний дотор цэвэр зүрхийг бүтээж, миний дотор зөв сүнсийг шинжилэн авчираач. Оршихуйгаас намайг бүү холдуулаач. Ариун сүнсээ надаас бүү аваач. Авралынхаа баясгалан надад сэргээж өгч, хүсэл зоригийнхоо сүнсээр намайг тэтгэж, оршихуйгаас намайг бүү холдуулаач. Ариун сүнсээ надаас бүү аваач гэсэн. Энэ бол хамгийн чухал хашгираа. Сүнсээ надаас бүү аваач. Авралынхаа баясгалан надад сэргээж өгөөч. Давид тосолгоогоо алдвал үүнийг дагалдаг баяр хөөргийг нь алдахыг мэдэж байсан. Яагаад гэвэл энэ нь баяртай байдлын баяр хөөрийн тосолгоо юм а. Авралынхаа баясгалан надад сэргээж өгч, хүсэл зоригийнхоо сүнсээр намайг тэтгэж. Тэгэхээр удахгүй дуусах болохоор сонгосон үгийнхээ талаар ярмаар байна. 2 дугаар Коринт 1:21 дээр ингэж мэдэгддэг. Христ дотор биднийг та нартай хамт баттгаж тосолсон нь Бурхан мөн янзтай. Христ дотор биднийг та нартай хамт баттгаж тосолсон нь Бурхан мөн. Тослогдсон гэдгийг грекээр юу гэдэг вэ? Крио гэдэг. Энэ нь хүнд зөвшөөрөл, ерөөл сойрхлын хамт даалгавар, хүлээлгэх, тослох, товлох, томилох гэсэн үг ээ. Тэгэхээр түлхүүр үг нь зөвшөөрөл байна. Зөвшөөрөл гэдэг нь юу гэсэн үг вэ? Ер бусын зөвшөөрөл. Зөвшөөрөл гэдэг үгийг эрх мэдэлтний зүгээс үйлдэх зөвшөөрөл, баталгаа олгох гэж тодорхойлдог. Бурхан Назарын Есүсийг ариун сүнс ба хүч чадлаар тосолсон бөгөөд түүнийг үйлдэл хийх зөвшөөрөл олгожээ. Тосолгоо нь биднэр юм хийлгэхийн тулд өгөгдөг. Тосолгоо нь бидний хариуцсан хүлээж авсан талбартаа ямарваа нэг зүйл хийх бэлгийг маань өсгөхөөр өгөгдөг. Надад номлож бичих удирдах зэрэг тосолгоо бий. Миний үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлтөд талбар нь чуулганыг байгуулах талбар юм. Таны талбар минийх шиг пастор, удирдагч шиг чухал биш харагдаж болох ч харагддаггүй бэлгийг Бурхан харагддаг бэлгээс ч илүү хүндэтгдгийг дахин хэлье. Өөрийнхөө бэлгийг харагдахгүй гэж бүү бодоо. Үгүй шүү. Харин ч маш чухал шүү. Тэгэхээр энд томилох, товлох гэсэн үгс бас гарч байна. Бурханд үйлчлэхэд шалгалтын үе гэж байдгийг үргэлж сана. Бид томилогдохоос өмнө дуулууртай эсхэ шалгуулдаг. Тиймээс л Есүс олон хүн дуудагдсан ч цөөхөн нь сонгогдсон гэж ахин дахин хэлсэн. Хүн бүр дуудагдсан. Бурхны төлөө ямар нэг юм хийхээр тэдэнд үүнийг хийх бэлгэн ч бий. Тэд үүнийг үржүүлэх ёстой. Харамсалтай нь Есүс цөөхөн нь томилогдсон гэж. Өөрөөр хэлбэл маш цөөхөн хүн л туж дуулууртай байхыг сонгодог байхнаа. Энэ хүнд мэдэгдэл шүү. Гэхдээ хэлэхээс өөр аргагүй. Есүс үүнийг давтаагүй байсан бол би нэг их чухалчлахгүй байсан байх. Гэтэл Есүс хоёр хэлсэн. Яг нэг үгэ. Хүн бүр дуудагдсан. Гэхдээ цөөхөн нь сонгогдсон. Ром 16-гийн 10-ыг үзэх юм бол маш мундаг үг бий. Паул Ромын чуулганд
Христ дотор мэрийгээд сайшаагдсан, батламжлуулсан апелд мэнд хүргээрэй гэсэн. Тэгэхээр сорил шалгалт байгаад үүнийг даван туулж чадвал батламжлуулдаг байх нь. Тэгэд тухайн талбартаа үржихээр тослуулдаг. 2 дугаар Коринт 10:18 дээр учир нь өөрийгөө сайшаадаг нь бус, харин эзнэр сайшаагддаг нь шалгарна. Учир нь болбоос өөрийгөө магтдаг бөгөөд сайшаадаг хүн нь зөвшөөрөгддөг бөгөөд хүлээн авагддаг бус, харин эзний магадлан итгэмжилсэн бөгөөд сайшаасан хүн гэдэг. Тэгэхээр туж дуулууртай амьдрах нь хамгийн чухал байна. Бууж өгөх маягаар тушаал дэвшиж асуудлаас мултарч байгаа хүний замаар бүү яв. Бурханлаг бусын замаар бүү яв. Бурханы үгийн зөвлөгөөн дотроо л бай. Зовиртой байсан ч агуу хүчрхэг Бурханы үгийг дагнаа гэдэг Йов шиг л бай. Хичээл маань ингээд дуслаа. Ярьсан зүйлээ хальтад автъя. Тэгээд залбирч өгмөр байна. Та Бурханы бэлгийн нярав. Даалгасан зүйлийг нь үржүүлэхийг Бурхан танаас хүсдэг. Та бусадтай энэ тэнцүү дуудагцсан. Пастрыгаа илүү өндөр дуудлагатай гэж бүү бод. Намайг илүү өндөр дуудлагатай гэж бүү хар. Билли Грэхэмийг илүү өндөр дуудлагатай гэж бүү хар. Таач бас түүн шиг л дуудлагатай. Таач бас сойрхогдсон. Одоо анхааралтай сонсороо, та илгээгдсэн газараа онцгойрохоор сойрхогдсон хүн. Боловсролын талбар, эрүүл мэндийн салбар, төрийн алба, яг л Даниэл шиг өөрийгөө онцгойруулж бусдаас 10 дахин ухаантай байх нь Бурханы дуудлага. Энэ чинь харанхуй дэлхийг гийгүүлэх явдал. Бурхан биднийг бэлгээр мань дамжуулан олноос онцгойруулдаг. Тиймээс хэрэв та мэрэгжлийн тамирчин бол бусад тамирчдаас зан чанар, чадвараараа давах Бурханы нэгүүлсэлд итэг. Бурханы нэгүүлсэл нь таны хүчин зүтгэлийг хүчжүүлнэ. Хүч чадлаарч бус, эрх мэдлээрч бус, харин миний сүнсээр шүү. Тэгэхээр та Бурханы мөнхийн мөнх орших сүмийн мантааччин байхаар дуудагдсан шүү. Үүнийг Бурханы нэгүүлслээр л хийн. Нэгүүлсэл биднийг авраа зогсохгүй хүчжүүлдэг. Бид Тэнгэрийн стратегийг хайснараа үржүүлдэг. Итгэлээр асуух ёстой. Бид хөрөнгө оруулснараа үржүүлдэг. Үржил нь үр тарж бэлгээрээ хөрөнгө оруулсны дараа л ирдэг шүү. Үйлчлэх зүрхтэй байх нь өөрчлөгч хүчин зүйл болдог. Бид бас тосолгоог хүсэх ёстой. Энэ хичээлээр заасан замаар явж эхэлбэл та өөрийгөө онцгойруулж олон хүний амьдралд хүрч шүүх өдөр маш том шагнал хүлээн аваад ингэж амьдрч чадсандаа та мөнхийн мөнхөд баярлаж амьдрнаа. Тэгэхээр эцэст нь би та нараар бахархаж байгаагаа хэлье. Чуулганы чинь аав шиг хүнийхээ хувьд би та нарыг уухайлан дэмжиж байна. Та нар надаас хол явах болтугай, миний алдаанаас сурах болтугай, Бурханаас өгөгдсөн хүчин чадлаа өржүүл, номоо уншихдаа зүрх сэтгэлээ дэлгэж, миний тэниглэл алдаа садаа зэрэгээс суралцаж сургамж аваарай. Би та нарыг над шиг хүнд замаар битгий яваарай гэсэндээ зам гаргаж өгмөр байна. Том балиу сүрээд шэрэнгэн ойг цавчиж гатлаасай гэж хүсэхгүй байна. Би та нарыг ирээдүйн үеийнхээ төлөө шин зам гаргаасай гэж хүсэж байна. Тэгэхээр би та нарын төлөө залбирая. Та нар бэлэгтэй, дуудлагатай, та нарыг олон хүнд хүрэхийн тулд тослогдохын төлөө би залбирая. Аава, Есүсийн нэрээр би энэ хичээлийг үзэж байгаа ах эгч дүүсийнхээ төлөө залбирч байна. Эзэн минь, тэд таны үгийг туж дуулууртай дагаж, тэдний дээр таны тослогоо туж орших болтугай. Хамгийн түрүүнд тэднийг таны өгсөн онцгой бэлгийг олж мэдхийн төлөө залбирая. Тэд бэлгээ үл тоохгүй, үл хайхрахгүй явалгүй, чухал бус гэж харахгүй байхын төлөө залбирч байна. Тэд бэлгээ хайрлах болтугай. Тиймээс одоо тэр бэлгийг нь бадрааж, тэд бэлгээ анхаарч, бусдын тусын тулд хэрэгжүүлэхийн төлөө залбирая. Бэлгийг маань богдуулагч, айдас,
айлган сүрдүүлгийн сүнс болох дайсан чамайг би Назарын Есүсийн нэрээр хүлж байна. Аава, та ахигч дүүсийг маань бамбамит хамгаалах болтугай. Амьдрал дээр нь таны оршихуй хүчтэй тогтож, тэд цэцэглэж, үр жимстэй байж, насан турш үржүүлж амьдрах болтугай. Есүсийн нэрээр амен. За залуусаа, та нар мундаг байлаа. Нэг өдөр нүүр нүрээрээ уулзахыг хүсэж байна. Тэр өдрийг хүртэл үр жимстэй байж, үржүүлээрэй. Мессенжер X-ийг танилцуулж байна. Цоо шинэхэн материал, видео сувгийн сан. Джон Бивер, Лиза Биверийн дагалдагч бэлтгэлийн бүрэн дижитал номын сан. Видео сургаал, аудио ном, захим ном, богино хэмжээний кино, Библи. Та энэ сан 111 хэл дээр бүх төрлийн хэрэгсэлээр үн төлбөргүй хэрэглэх боломжтой. Газрын хүн бүрийг дагалдагч болгох материал Messenger X.com руу орох юм уу? Апыг нь татаж авч хэрэглэнэ үү?